Хятадын ангаах ухааны их сургууль. Хятадын ангаах ухааны их сургууль нь Тайван улсын зүрхэн хэсэгт Тайшун хотод байрладаг. Тайшун хот нь Тайваны эдийн засгийн хүчил болоод тээврийн хэрэгслийн системд голлох байр суурийг эзэлдэг Тайваны 3 дахь том хот юм. Хүн ам нь 2,720,000, газар нутгийн хэмжээгээр Сингапураас 3 дахин, Хонконгоос 2 дахин том. Уулс гол мөрнөр хүрээлэгдсэн үзэсгэлэн байгаль баялаг соёлын түүх, өв болсон хот сургуулиудтай. Сургуулийн кампус нь Тайжун хотын хойд хэсэгт хотын төвд ойрхон оршдог. Кампусын орчинд шөнийн зах их дэлгүүр, цэнгэлдэх хүрээлэнгийн хүний хэрэгцээт бүх газар л байдаг. Оюутнууд чөлөө цагаараа Тайшуны үндэсний театр, Тайваны үндэсний дүрлцлэх урлагийн музей, байгалийн музей, төрөл бүрийн номын сан зэргээр үйлчлүүлэх боломжтой. Өөрөөр хэлбэл олон улсын болоод дотоодын оюутнууд суралцах нөхцөл боломжийг бүрэн хангаж өгсөн гэдэг нь харагдаж байна. Хятадын ангаах ухааны их сургууль нь Тайжун хотод оршдог. Анхны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Тайжун хотын хамгийн том сургууль хэмээн тооцогддог. Манай сургууль 7400 гаруй оюутантай. Үүний 1000 гаруй нь магистрийн түвшний оюутнууд. Үндсэнд 6000 оюутанд бакалаврын зэрэг горилсон сурагчид байдаг. Дотроо үндсэн 2 чиглэлд хуваагдсан үйл ажиллагаа явуулдаг. Үүнд Европын ангаах ухаан, Хятадын уламжлалт ангаах ухаан гэх мэт. Мөн бид дэрэгдээ эмзэн 2 сургуультай. Манай ангаахын нарийн мэргэжлүүдээс гадна олон нийтийн эрүүл мэндийн боловсрол, совилхуу гэх мэт мэргэжлүүдээр мөн боловсон хүчин бэлтгэдэг. Манай сургууль байгуулагдаад 50 гаруй жилийн хүрчээ. Маш жижигхэн сургуулиудаас үйл ажиллагаа эхэлсэн ч бид өнөөдөр Тайваны топ сургуулиудын нэгт зүй ёсоор багтдаг билээ. Дэлхийн ангаахын шинжилгээ ухааны эрхэмлэлээр манай сургууль 363 дугаар байранд эрхэмлэгдэж байна. Манай сургуулийг сонгож амжилттай суралцж байгаа оюутнуудаа бид олон төрлийн тэтгэлгийг санал болгодог. Мөн амжилттай суралцж төгссөн оюутнууд маань сургуультай үлдээж цаашид докторийн зэрэг горилон суралцах боломжтой байдаг. Мөн бид та бүгдэд олгож буй нэг том боломж юу вэ гэвэл бид сургуулийн төлбөрийн хамгийн хямд, уян хатан нөхцөлийг санал болгодог. Түүнчлэн манай сургуулийн байрлалын хувьд маш таатай нөхцөлд оршдог. Цаг агаар, уур амьсгалын хувьд Тайваны болон бус хотуудтай харьцуулахад харьцангуй тааламжтай. Мөн амьдрах зардал маш хямдхан. Эдгээр бүгд хүчин зүйлүүд нь яагаад гадаад оюутнууд Тайжун хотыг тэр дундаа манай сургуулийг сонгон суралцах болсон шалтгааныг тодорхойлж чадна. Гадаад оюутнуудтай хандаж хэлэхэд Азад цаашлаад дэлхийн түвшинд өндөр үнэлэгдэж буй боловсролыг эзэмших хүсвэл та манай сургуулийг зорин ирээрэй гэмээр байна. Мөн Тайван улс нь дэлхийн өөр аль ч улс оронд байхгүй Тайван амгалан эрүүл зөв нийгэм харилцааг бий болгож чадсан давуу талтай. Тиймээс хэрвээ та Тайваны боловсролыг сонгвол энэ нь магадгүй таны амьдралдаа хийсэн хамгийн мэргэн зөв сонголт, шийдвэр байх болно гэдэгт бид итгэлтэй байна. Сайн байна уу? Намайг Холли Шон гэдэг. Манай их сургууль нь Тайчун хотын төвд байдаг сургуулийн кампуст 12,000 оюутнууд 600 факультет сургууль суралцдаг. 5 коллеж, сувилхуу, биеийн эрүүл мэнд, хоол хичээл, хоолны шинжилгээ ухаан зэрэг чиглэлийн салбар сургуультай. Манай их сургууль нь Тайчун хотод 50 жилийн турш оршинд нэж байна.
Хонконг их сургууль нь эмийн шинжлэх ухаан, сувилах үе болон эрүүл мэндийн чиглэлээр судалгаанд суурьсан сургалт явуулдаг. Олон нийтлэл авлага гаргасан зүүн өмнөд Аз төвдийн шилдэг сургууль бий болохын төлөө хичээж ажиллаж байна. And if you look at clinical medicine pharmacy, there's only three universities. Хонконг их сургуулийн хувьд оюутнуудыг сайн мэргэжүүлэх, сайн тусан хүчин бэлтгэн гаргадаг хичээлийн хөлбөртэй. Манай оюутнууд нь эрүүл мэндийн чиглэлээр чадварлаг боловсон хүчин болон бэлтгэгдэж байгаа. Тиймээс манай их сургууль өөрсдийн мөрөөдлийн мэргэжлэрэн суралцж төгсөж, эрүүл мэндийн салбарт амжилттай ажиллаж суралцах боломжтой. Та бүхнийг манай сургуульд ирж суралцахыг урьж байна. Та бүхэн манай сургуульд хүрэлцэн ирж суралцснаар хамгийн сайн боловсролыг олж авч чаднаа. Хятадын ангаах ухааны их сургууль нь Тайваны засгийн газраас гаргасан Тайваны ихтэй сургуулиуд мөн дэлхийн ихтэй сургуулиудын ирэмблэлээр дээгүр жигсдэг. Тухайлбал тус сургууль нь Тайваны боловсролын яамнаас гаргадаг цөөн тооны топ сургуулиудын жигсаалтанд зүүн ёсоор багтдаг. Түүнчлэн ангаахын мэргэжил эзэмшүүлдэг дэлхийн ихтэй сургуулиудын ирэмблэлээр 153 дугаар байранд эмзэн чиглэлээр дэлхийн топ 101-ээс 150 сургууль дотор багтдаг. Мөн Таймс ихтэй сургуулиудын ирэмблэлээр дэлхийн топ 500 ихтэй сургуулиудын нэгээр бүртгэжээ. Өнөөдрийн байдлаар тус сургуулинд иргэдээ 5,000 орчим хүчин чадалтай G-саяын магадлан идэвхжлэгдсэн иргэдэд хүрч ажиллахыг эрен бэлдэг эмнэлгийг ажилуулдаг. Намайг Том гэдэг. Би Хятадын ангаах ухааны их сургуулийн олон нийтийн эрүүл мэндийн нийгмийн профессор багш. China Medical University. Би олон улсын оюутнуудтай хичээл бүр дээр ярилцаж, онлайн судалгаанаас практик судалгааг үндэслэн хичээлдэг. Олон улсын оюутнууд гэхээр Монгол бас Англи оюутнууд байдаг. Монгол оюутнууд ихэвчлэн маш их хичээл зүтгэлтэй, шаргуу хичээлдэг. Өөр улсаас түүнчлэн өөр соёлоос ирж байгаа оюутнуудад англи хэл дээр хичээлнэ гэдэг бол маш бэрхшээлтэй гэдгийг ойлгож байна. That means students, Mongolian students. Бид Тайжун, Бэйгэн, Тайнаны эмнэлгүүд тэдгээрийн 9 салбартай хамтын ажиллагаатай ажиллаж байна. Мөн бид 2006 оноос эхлэн сургалтын тэтгэлэгт судалгааны ажлуудад ихээхэн анхаарал хандуулах болсон байна. Тайчууны эмнэлэг 2500 гаруй ортой. Мөн тус эмнэлэгт барууны эмч нараас гадна уламжлалт хятадын ангаах ухааны эмч нар ажилладаг. Тэд Тайваны иргэдийг бүгдийг нь эрүүл мэндийн даатгалд хамруулах тал дээр ажиллаж байгаа юм а. Тус сургууль нь ангаах ухааны коллеж, Хятад ангаах ухааны, эм зүйн, эрүүл ахуйн, нийгмийн эрүүл мэнд, амьдралын тухай ухааны гэсэн 6 коллежтэй. Оюутнууд ангаахын эмч, совилогч, эм зүйч гэх мэт олон сайн мэргэжилтэй болж төгсдөг. Бас их сургуулийн байгууламжинд эмнэлэг харьяалагддаг. Энэ нь Тайчун эмнэлгээр зогсохгүй. Тайпей, Тайнан, Бэйгэн хотуудад их сургуулийнхаа эмнэлгийг харьяалагддаг. Одоогоор их сургуулийн эмнэлэг улсдаа шилдэг 3-т ордог. Хятад хэлэндээ муу гэж санаа зовох хэрэггүй. Манай бүх хичээлийн хөтөлбөр англи хэл дээр байдаг. Дэлхийн өнцөг булан бүрээс оюутнууд ирж суралцдаг бөгөөд манай мэргэжлийн чадварлаг профессор багш нар оюутнуудаа маш их тусалдаг учраас манай сургуульд ирж суралцаарай. Намайг Джеймс гэдэг. Би Хятадын ангаах ухааны их сургуулийн олон нийтийн эрүүл мэндийн нийгмийн профессор. Монгол оюутнууд бол маш их тууштай хөдөлмөрч байдаг. Мөн хичээлдээ идэвхтэй оролцдог. Бид хичээлээ хэлэлцүүлгийн хэлбэрээр явуулдаг. Монгол оюутнуудтай хичээлэх маш сонирхолтой. Хичээл дээр Тайван оюутнуудтай илэн далангүй байдаг. Тэд өргөн цар хүрээнд сэтгэн боддог. Тиймээс ч тэдэндээ хичээлэхдээ баяртай байдаг. The discussion and get very well along with our Taiwanese students. Hello, my name is Jim Ping Chen. I am an associate. China Medical их сургууль нь шилдэг ихтэй сургуулиудын нэг юм. Ихтэй сургуулийн зэрэглийн хувьд шилдэг 200 сургуультай ордог. Now, occupational safety and health, our department is one of the three. Эм зүй болон ангаах ухаан гэсэн чиглэлээр хөтөлбөрүүдтэй. Ангаахын сургуулийн хувьд China Medical их сургууль нь 137-д орсон. Тиймээс барууны болон Хятадын ангаах ухааны чиглэлээр үйл ажиллагаа явуулдагаараа алдартай.
happening to them in the workplace. Амжилттай их сургууль болохын тулд бид сайн боловсон хүчин бэлтгэн гарахыг зорддог. Тиймээс ч Харвард, Хямрал зэрэг олон төрлийн өвчин анагаах тал дээр судалгаанд суурилсан сургуульд явуулахаас гадна хавдар болон бусд өөр чиглэлийн шинэлэг хөтөлбөрийг оюутнууд суралцдагаараа онцлогтой. China Medical их сургууль нь хэд хэдэн эмнэлгүүдэд хувь эзэмшдэг учраас манай оюутнууд эмнэлэг дээр дадлага хийж ажилладаг. Хэрвээ оюутнууд хангалттай суралцвал тэдэнд зориулсан сургалтын тэтгэлэг авах боломжтой. Докторийн ангийн оюутнууд судалгаа шинжилгээ хийх, өгүүлэг бичих тал дээр төлхөө ажилладаг. Тэтгэлгийн хувьд $900 хүртэл долларын стипенд тэтгэлэг авах боломжтой байна. Энэ нь тухайн оюутны сурлагаас амжилтаас хамааралтай. Хэрв та бүхэн анагаахын мэргэжлээр суралцахыг хүсэж байгаа бол China Medical их сургууль нь шилдэг их сургууль байх болно. Old legs born out of the fires, cold winds don't call my name, forever lost in the cloudlands. No rest. And this is a genuine one we take from the Forbidden Palace in Beijing. Which is the icon of traditional Chinese medicine. Hi, my name is Сайн байна уу? Намайг Жанфун Ян гэдэг. Би Лифу музейн албан ёсны тайлбарлагч байна. Энэхүү музейг Чан Лифу үүсгэн байгуулсан бөгөөд Тайваны хамгийн анхны их сургуулийн кампуст байрлах анагаахын музей гэдгээрээ олноо танигдсан билээ. Би одоо та бүхэнд музейн үзмрүүдийн талаар товч танилцуулгыг хүргэе. Та бүхний харж буй энэхүү зүйл маань эмийн сан бөгөөд чин гүрний үед хэрэглэгдэж байсан дурсгалт зүйл юм. Сайтар ажилтвал гадна талаараа луун дүрстэй хээнүүдээр бүрэгдсэн байгаа бөгөөд энэ нь хятадын бэлэгдэл гэдгийг та бүхэн мэдэх баг. Хамгийн сонирхолтой зүйл нь юу вэ гэвэл урд хэсэгт нь харагдаж буй 99 хэсэг шургуулга юм байна. Энэ тооны учир нь юу вэ гэхээр хятадууд тэгштаг үхлийн тоо, сондгоотойг амьдрал бэлгэлдэг хэмээн үздэг юм. 99 нь хамгийн их оронтой сондгоотой бөгөөд энэ нь хятадын эзэнт хааны насыг бэлэгдсэн учир утгатай билээ. Энэхүү хайрцаг хэдий овор ихтэй, том хэдийч эзэн хаадууд ан агнах, дайн байлдаанда төвөгшөөлгүй авч явдаг байжээ. Хааны удмынхан ан агнах их сонирхолтой байсан нь үүгээр харагдаж байна. Хайрцаг дотор ангийн үеэр хэрэглэгдэх анх чатны тусламж үзүүлэх эм хэрэгсэл хадгалдаг байжээ. Эдгээр нь эртний хятадын эмийн сангуудаар хэрэглэгддэг байсан эмийн хайрцагуд юм. Яг эдгээр хайрцгийг Тайпей хотоос захиж авчруулж байсан. Эдгээр хайрцагнуудад ихэвчлэн үнэтэй эмүүдийг хадгалдаг байсан. Эмийн чанарыг муутгалгүй авч үлдэх нэгэн зорилго байсан билээ. Шингэн эм болон эм бүтээгдэхүүнүүдийг эдгээр шаадан савнуудад хадгалж, харин хуурай эм болон бусад эм бүтээгдэхүүнүүдийг эдгээр таталгуудад хадгалдаг байсан юм. Голын таталгуудад хүмүүсийн ойр зургийн хэрэглээнд хэрэглэгдэх эмнүүдийг хадгалдаг байжээ. Харин энэ доор харагдаж буй таталгуудад хатаасан эмийн ургамал цэцгүүдийг хадгалдаг байсан юм. Мөн хамгийн доор хадгалж байгаагийн гол учир нь эмийн хадгалах хугацааг уртасгаж буй хэрэг юм а. Энэхүү хүрэл баримлал нь хятадын анагаах ухааны бэлэг тэмдэг болсон уран баримл юм. Хүрэл баримлуудын гарлыг судлаад үзэхэд манай эртний өмнөх 11-р зуунаас хамааралтай болох нь тогтоогдсон. Хамгийн анхны хүрэл баримлыг анагаахын ухааны доктор Вон Вэй урилжээ. Үүнчлэн энэхүү бүтээлийг анагаах ухааны оюутнуудын хичээлийн үзүүлэн болгон ашигладаг байна. Миний бие хятадын эрүүл мэндийн шинжилгээ ухааны их сургууль дахь эрүүл мэндийн эсийн цай захирал байна. Манай нийгмийн эрүүл мэндийн зорилго нь их сургуулийн сурагчдыг сурган хүмүүжүүлэх, биомедик, эпидемиолог урьдчилан сэргийлэх, анагаах ухааны орчны эрүүл мэнд, нийгмийн шинжилгээ ухаан, эрүүл мэндийн удирдлага гэх мэт мэдлэг чадварыг олгоход оршино. Одоогоор манай эрүүл мэндийн элтэст бакалаврын 240 оюутан, магистрийн 75 оюутан, докторийн 70 оюутан суралцж байна. Манай элтс нь
2014 оноос эхлэн гадаад сурагчдыг ингээндээ элсүүлж гиснээс одоогоор нийт 9 гадаад сурагч манай хэлцэд байдгаас 3 нь Монгол оюутан байдагт бид сэтгэл хангалуун байдаг. Тусгаалan гадаад сурагчдад зориулан 46 багш манай хэлцэд ажиллаж байна. Жишээлбэл биометр, хөдөлмөрийн аюулгүй байдал, халдвар судлал, эрсдэл удирдлага, эрүүл мэндийн удирдлага, хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангах салбар гэх мэт салбар бүр өөр багш нар байдаг. Одоогоор манай нийгмийн эрүүл мэндийн хэлтс нь Америкийн нэлээд хэдэн сургуультай хамтарч ажиллаж байна. Жишээлбэл Өмнөд Калифорни их сургууль, Өмнөд Каролинагийн их сургууль, Жоржианагийн их сургуулиудтай 3 дээр нэмэх нь 2 програмаар бакалавр, магистрийн түвшинд хос дипломтой төгсөх боломжийг олгож өгч байгаагаараа онцлогтой юм. За ингээд Монголын оюутан залуусыг манай салбарыг сонгон суралцаж ирээдүйд эх орондоо үнэтэй хувь нэмэр оруулахыг хүсэж байна. Суралцагчдын 5% нь олон улсын оюутнууд байдаг. Амжилттай суралцж байгаа олон улсын оюутнуудаа сургалтын төлбөрийн 50-аас 100% тэтгэлгийг олгодог ба үүнээс гадна бусад зардал амжиргаанд зориулж 30 мянган тайван долларыг энийн сарын 900 Америк доллартай тэнцэх бөгөөд оюутнуудын сарын хэрэглээнд хангалттай хүрэлцдэг байна. Бидний ойрын зорилгоос дурдвал жил бүр элсэх гадаад оюутнуудын тоог нэмэгдүүлж, нийт оюутнуудын 20%-ийг олон улсын оюутнуудаас бүрдүүлэх юм. Ингэснээр 2020 онд гадаад оюутнуудын тоо нийт оюутнуудын 10% болж өсөх бол цаашдаа ч нэмэгдэх төлөвтэй байна. Цаана намайг гэдэг China Medical сургууль 2016 оны 1-р класс эхлэн nutrition чиглэлээр мастерын зэрэг суралцж байгаа. Одоогоор профессорын удирдлагаар элгэнээс болон өөхний эсийн оргийн түвшин судалгааны ажил явуулж байгаа. Манай лаборатори нь дэлхийн түвшинд nutrition чиглэлээр яг ямар судалгаа хийж байна, тэрнтэй хөл нийлүүлэлт авах чаддаг байгаа. Бүх сүүлийн үеийн тоног төхөөрөмж болон урвалж материалаар бүрэн хангагдсан судалгаа шинжилгээ хийхэд та тэмцэлтний орчныг бүрдүүлдэг байгаа. Хэрвээ та nutrition-ийн мэргэжлийг сонирхож байгаа бол манай сургуулийг сонгоорой. Миний нэр бол Шинжаан Цай. Би бол радикал шинжлэх ухааны технологийн техникийн захирал. Та бүхэнд өнөөдөр сургуулийнхаа хичээлийн хөтөлбөр болон бус зүйлсийг танилцуулах гэж байна. Манай сургууль нь олон улсын оюутнуудыг бакалавр, магистр, докторийн чиглэлээр элсүүлдэг. Бакалаврын анги нь хүрээлэн буу орчин, биологийн шинжлэх ухаан, эдийн засаг, технологи, хэл судлал зэрэг мэргэжлүүдэд элсэлт авдаг. Харин магистр болон докторийн анги нь олон улсын оюутнуудад судалгааны чиглэлээр элсүүлдэг. Өөрсдөө судалгаа хийх, цаг хугацааг ашиглах, мэдлэг хуримтлуулах боломжийг олгодог. Энэ тухай дэлгэрэнгүй ярил Британий эрдэм шинжилгээний хөтөлбөрөөр хичээлээ явуулдаг. Олон улсын оюутнуудад зориулсан англи хэлний хөтөлбөртэй. Олон улсын бакалаврын оюутнуудад зориулсан англи хэлний хөтөлбөртэй. Эмч, бие онгох зэрэг ангиудад англи хэлний хөтөлбөртэй. Мөн магистр, докторийн ангийн оюутнууд хичээлээ аль хэл дээр судалгаа сонгож болдог давуу талтай. Ялангуяа докторийн ангийн оюутнуудад сургуультай сайн дурын ажил эсвэл ямар нэг арга хэмжээний ажил хийж байгаа тохиолдолд хувь хүний PR нэмэгдэж хамгийн гол нь чамд боломжийг өгөх болно. Эрдэм шинжилгээний судалгааны ажил хийвэл мэдээж цалинтай. Тэтгэлэгч олох боломжтой. Тайванд сурснараа маш тайван суралцах боломжтой. Ирак болон зарим газруудад маш аюултай байна. Тэнд бөмбөг дэлбэрч байна. Сургагч багш нар нь судалгааны чиглэлд маш сайн болохоор оюутнууд илүү бүтээж болдог. Энд дэр суралцснараа маш олон шин зүйлсийг сурч ололт амжилттай байх болно. Сайн байцгаана уу? Намайг Гана гэдэг. Намайг Цацаа гэдэг. Намайг Наман гэдэг. Би China Medical их сургуулийн public health чиглэлээр магистр суралцдаг байгаа. Манай сургууль нь Тайваны Тайчун хотод байрладаг. Манай сургууль нь одоо хичээлийн програм бүх хичээл нь англи дээр ордогоор давуу талтай байгаа. За нийгмийн эрүүл мэндийн судлаачдын хувьд судалгаа шинжилгээ хийхэд Тайванд маш их аятай таатай байдаг. Яагаад тэгэхээр хүн амынхаа эрүүл мэндийн 99.9%-ийг эрүүл мэндийн даатгалд хамруулж чадсан байдаг. Тэгээд нэгдсэн ийм судалгааны бааз үүсгээд бид бүхэн одоо ямар ч одоо жилийн ямар ч хүмүүсийн мэдээллийг одоо ингэж тэрхүү баазаас одоо ингэж судалгааны баазаас авах боломжтой гэдгээр нэг давуу талтай байдаг.
За яг одоо бид нэр номын сандаа сууж байна. Сургуулийн номын санд. Манай сургуулийн номын сан суралцагчдыг одоо амжилттай суралцах бүхий л бололцоогоор хангасан байдаг. Маш тоогдохтой. Тэгээд сүүлийн үеийн ном зохиолууд маш илбэг хүрэлцээтэй байдаг. За тэгээд та бүхэн манай сургуулийг сонгоорой.